Өглөөний мэнд, сайхан амарсан уу? За, өнөөдрийн ажлын төлөвлөгөө юу лээ арай? За, нийт монголчуудтай ихтлэгчтэй энэ өглөөний мэнд хүргэе. Тэгээд ажлынхаа төлөвлөгөөг одоохондоо гаргаагүй байна. А гэхдээ нэг том зорилготой ирсэн. Энэ бол Гол одоо зорилго бол байгаа. Чингисийн цаг гэдэг цаг бүтээхээр бүгд найрамдах Хятад Ад улсын Гуандун мужид ирсэн байна. За, Гуандун мужийн яг аль хотод байгааг бол дараа хэлье. Тий. Тэгээ ямар ч байсан зорилготой хүн зогсдоггүй. Уушаа давшсан. Тийм учраас нийт залуучуудаа, монголчуудаа томоор мөрөөдөө, томоор зориод, зорилгоосоо битгий ухраарай. Зорилгодоо заавал хүрээрэй гэж энэ өглөөг эхлүүлмээр байна. Ямар ч гэсэн За, Comments Hotel гэж юм hotel руу орлоо. Ваа. Very nice. Өглөөний цагаа. Наа, за, би энэ талаар жоох хатах. Энэ ингээ гоё. Орчинтай юм байна. Hi, good morning. Thank you. За, их гоё хоолнууд байна. Нэ, ямар юм сонгож байна. Би ч төрөлөө сонгочлаа л да. За. Баг кек авчлаа шүү. Тэрснээс хэлсэн шиг юм уу хаяа гэдэг зүйлээс хаа. Хаа гоё. Тэгээд хаа тэгээд За, ингээд өглөөнийхөө хоолны дараа төлөвлөгөөгөө гаргасан. Өнөөдрийнхөө төлөвлөгөөг нэг үрчлэн бичээд, за, бизнес уулзалтынхаа ярианы тактик, гол агуулгуудаа хэрхэн ярих уу? За, өөрөө одоо англи хэл, хятад хэл мэдэхгүй учраас орчуулагчаараа дамжуулж, translate ашиглаж одоо ямар ямар гол агуулгуудаа бас тэдэнд ойлгох вэ гэдгийг бас бичиж сууж байгаа маань юм аа. За, ингээд уулзах ёстой цагныхаа үйлдвэр дээр хүрээд ирлээ. Хамтдаа энэхүү компани захиралтай орж уулзцгаая. Good morning. 吃好没有？对对对对。 За, манай өдрийн орчуулагч залуу байна. Сайхан цайгаар байлдаг юм соёлтой. 高兴聘请香港的设计师。 Өглөөний 10 цагаас 12 цаг, бараг 1 цаг хүртэл нэлээд их юм ярьсан. Тэгээд англи хэл, хятад хэл сураагүй дээ үнэхээр харамссан. Гэхдээ ямар ч тач одоо Google Translate ашиглаад өөрийгөө бүр ойлгуулж чадсан. 大家好，我是吴崇安，我是东莞鼎盛表演的董事长。我们主要是做手表、腕表跟钟表。我觉得很相信我们有这个能力做好成金丝哈的这个订单，也预祝我们的蒙古国的兄弟这个项目圆满的成功。谢谢。 Ингээд өдрийн цайны цаг болчихж байгаа маа. Тэгээд захирал маань машиндаа суулгаад бид нарыг бас нэгэн өчигдөр оруулсан ресторанда бас сайхан шинэ хоолоор дайлъя гэсэн ба. Замдаа бас бид хоёр гадаадын сайхныг, гадны сайхныг харж, машины цонхоор харж жоохон баяслаа. Анхныхаа бас жоохон харуулчих. Цонхоор юу харагдчихээн? Аа, зөв гадаа хандан. Гэтэ би Монгол хотолтойгоо явсан гэж. За, ингээд машинаасаа буугаад бид хэд чинь эрийн тойрноо хажуу харуулах. Өчигдөр бас харсан, өнөөдөр бас авах гээд юм чи. Ямар ч тач өглөө өдөр орой аваад бас сайн идэж байна. 严城好像来见到你了，这么久没见面。昨天来了你都没见到啊？对啊，昨天我休假。对啊，昨天。昨天我刚刚看了林小姐的视频，今天天就看到了。啊，这样子今吗？天我昨天就看了那。 Number one beer. Нэг нь 广东一啤酒，对，嗯这个听懂了。 Blue Girl гэдэг цэнхэр ахын гэдэг. Би нөгөө пивэн дуртай учраас энэ пив бас дуугаад тийм аа нэг гүн далай шиг гайгүй сэрч. Cheers. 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 大家好，我是鼎城手表的总经理李小姐。我们在东莞开手表工厂20多年了，很高兴第一次和蒙古的兄弟合作，承接了成吉思汗的这个钟表合作，预祝我们和蒙古客户合作圆满成功。 За энэ нэг гадаад явж галуу шувууны хоол идэнэ гэдэг чинь энэ хат ингээ шувууны хоол байна. Шувууны мах байна. Энэ болохоор галууны мах байна. 他们说这个鸽子有点太不可思 Амсалж үзье бүгд амстай. Мм. 我们那边应该很多鸟类吧？议了，没有， Мм. 没有， Давгүй маяа. Гоё юм. 他没吃过这个。 Мэдээж болохоор юм уу? Мм. За энийг үл идэх чи. Энийг бол идэх юм байна. Болох юм байна. Манай монголчууд чи хоньныхаа толгой ширээ гэж хэлдэг. За бас энийг шууны мах идэх нь зүгээр л юм. Ямар шуу гэдгийг мэдэхгүй байна. За өдрийн цайныхаа дараа ажил дээр ирээд за цагныхаа дизайн ерөнхий хөдөлгөөр, тоног төхөөрөмж бүх юмудаа ярилцаад одоо хайрцаг сав баглаа буудлын ерөнхийдөө сонгох ажилд явж байна. Тэгээ зураглаачаар анхтан. За миний би одоо бас нэг хайрцаг сав харах гал явж байна. Тэгээ анх хатны зөвлөж байгаагаар бол ер нь бол бас хол газар тээвэрлэх юм чи жижигвтер байвал зүгээр юм болов уу. Анх хатныхаа зөвлөгөөг дагсан. Уг нь бол их гоё том нүсэр нүсэр модон шилэн одоо арьсан гэл янз янзын л хайрцагнууд байсан. Тэгээ бид хоёр маш easy мөртлөө бас их гоё хэмсэг харагдах үе цөхөнгөн авсаархан чанартай тийм цагийг одоо цагны хайрцгийг одоо сонгосон байгаа. Энэ удаа шинэ модон хайрцаг бол их гоё юм блэ. Тэгээ хараад байвал их олон хайрцаг байлээ. Тэгээ цаасан хайрцагнаас төмөр хайрцаг, пиавр, хонцор гэдэг одоо 9 шид юм байна. Ер нь байхгүй хайрцаг гэж байхгүй. Гэхдээ би одоо бас ханын цагныхаа хайрцгийг бас онцгой хайрцаг бас захиалсан байгаа. Харин одоо бугуун цагныхаа хайрцгийг сонгоод явж байна. Би одоо бас ингээл англи хэл мэддэг хүн шиг бас тэр хүн дэндээ бас нэг color modeler те одоо blue green гэл бас нэг хөөрхөн ярьчихэд байгаамаа бас хоргоо хоргоо. Гэтэ энэ дэмтэй энэ дэмтэй ямар ч байсан гэрте байгаа юм шиг л сайхан ярьлаа. За энэ хүү компани бол ерөнхийдөө 20 жилийн түүхтэй ийм компани байна. Тэгээд туршлагатай гэсэн үг. Тэгээд хятадтай маш олон одоо брендийн цагуудын компаниудтай бас хамтран ажилладаг. Дэлхийн зах зээлд маш одоо олон төрлийн хямд цагнаас үнэтэй цаг хүртэл те 9 шидийн цаг дээрээс нь одоо ганц цаг гэлтгүү одоо өөр одоо юу гэдгийг те одоо аймаг бөгж зөөлт бугуйвч гэдэг ер нь хийж чадахгүй зүйл гэж байхгүй. Тэгээ бүх төрлөөр одоо дэлхийн зах зээлд өөрсдийн бүтээгдэхүүнээ нийлүүлдэг юм байна лээ. Халуун орон хэдий сайхан ч гэлээ хавиргатай шил өөхтэй хоньны баха их сансан шүү. За тэгээд анх хатан маань ч бас юм зэнзээ цагнуудыг үзэл бас эмхтэй өнгөсөн тэг бас ихлүү бас онцгой сод юм их харж илээ модон цаг байна л гин шүрэн цаг байна л гин совдон цаг байна л гин тас өөрийн брендийн анх хатан цагаа бас гаргах талаар яриа л амжсан. За манай компани бол ерөнхийдөө супер компани байлээ. Маш олон шагнал одоо юу гэх юм бичиг баримт шаардлагуудыг бүрдүүлсэн, авсан. За дээрэс нь манай захирал бас өөр ингэсэн буудалтай гэдэг их баян чинээлэг нөхөр байсан. Их даруухан. Одоогор бид хоёр буудалд нь 2 хонж байна. Тэгээ бид хоёр санаа зовоод зүгээр үү та одоо ингээ буудалд бид хоёр одоо 2 хонжлаа хизээ гарвал боломжтой байх ч үү байж л байхгүй дөө хизээ явмаар тэр хүртлээ тэгээд чөлөөтэй миний буудал учраас дураараа байж болно гэсэн. Тэгээ ингээд дахиад оройны хоол руу орсон. Өглөөний өдрийн оройны хоол тэгэл хоол хоолнд орох болгондоо миний хоёр шил пив уудаг нэг юм ажилтай. Тэгэл нөгөө сонь сонь хоолнууд сонирхолтой хоолнууд. Тэгээ энэ удаад далайн дун их сонирхолтой байлаа. Тэгээ хамгийн гоё нь бид хоёрын идэж байгаа хоньны махтай шөл. Монгол шилээ өмсч бүрхүүс хараад Бараг Монгол тайлбарлаад байна. Энд махтай шил. Яа. 二十块钱。螺，螺，它是不是这个螺的？不知道，你介绍一下给他。是那样， Дун биш тийм чинь. 是那样，seafood。那是不是？ Тийм байна тий. Yeah, yeah, Мм. yeah. 嗯， Мм. 对对对。 Аа, тэр нэг юмар юу тийм ээ. Mustard, Аа, mustard. за. Миний альчтай. Яаж идэх ч за. Эндээс юм. За. Тийм. 不要沾太多。 Yes, yeah. Аа. Оо, энэ ингээд дотроос нэг юм гараад ирт юм байна. 因为他们那边没海啊。对，没海，应该是没吃过。对。 Аа, соус. 要把尾巴去掉。没事没事。哦。嗯。 Ялцаа өмсдөг. 吃不习惯，没没没没没吃过。 За, өнөөдрийн уулзалт, за, гэрээ контрактын эхний ажил ерөнхийдөө энэ түрээд өндөрлөж байна. За, өдөр бараг 2 3 ч удаа хоол идчихлээ. Ямар ч их хоол идчихв, хоол идэхдээ бас нэлээ ажлаа амжуулж ярьлаа ярьлаа. Ингээд энэхүү буудлаас гараад манай боссын буудлын руу хамтдаа очицгаая. Боссын буудлал Comments Hotel. Энд бид хоёр бараг амьдэрсэн ч болно байгаа шүү. Ерөнхийдөө нэг тийм хороолол те 3 4 дугаар хараалал юм шиг байна. 3 4 дугаар харааллын нэг том алдартай hotel юм шиг байна тий. Хм. Ингээд тавтай hotel руу Удаан орсон. өмсчлээ. Тасыг удаан өнөөдөр ямар сэн байва. Тийм тий. За. Тэр нэг юм хөгжилтэй зүйлээс өчтөр нөгөө буудлага руу орохдоо тэрийг хэлтэй арай. Яг яасан гэж. Ингээд. Доош нь дарангуудаа татаадсан байхгүй, тэгсэн чинь дарангуудаа дээш нь ягаад түлхэх байсан байгаа. Эсрэгээр. За, ингээд гэртээ ирлээ гэдэг шиг буудалтай ирлээ. Өнөөдөр их амжилттай. Янгалаа зөндөө амжилт. Байлаа гэж. Өрөөгийн маань зэрэгцсэн байна нэ. Битэрийн юмд хамаагүй хүрэхгүй байх уу эднэр. Тэгэл. За, сайхан ваннд орж ус дүүргэж яад. Хэвтий те. Альчгүй те. За, гайгүй гайгүй. Аа, тийм та. Энд байгаа юм тийм. Нилээ хөөс мөс цэцэн мэцэн хийх хэрэгтэй юм шиг байна. Маш цэцэн хийх хэрэгтэй. Таван цэцэн. Биш хавчихсан. За, монголчууд, өнөөдрийн vlog оор хамт байсан баярлалаа. Тэгээд ямар тач хятадд ирсэн зорилго ажлаа бас биелүүллээ. Өнөөдрийнхөө ажлыг ямар тач нэг 70% та биелүүлсэн. Маргааш бас нэг жоохон ажилтай байгаа. Тэгээд ерөнхийдөө гэрээлэх ажилтай байна. За, өнөөдрийн ажил тэр ядарвуу. Амар ядарлаа. Юу ч юм байж юм сонсоосоо бодсон. Тэгсэн нь бүр аим ядарч юм байна аим. Тийм, тэр ярилцсан хүн бас бүр их ядарсан. Тэгээ ингээд маш олон хүний нөгөө яриа сонсоод дээр цавсар заагаад би чи бас нэг жон жон хийж байгаа шүү дээ. Аа. Бас хэд мэдэхгүй мөртөө ойлгоод байна гэдэг. Чухал хятадаар ярьсан юм уу? Сонсоод ойлгодог боловч хариуч чаддаг байхгүй юу? Аа, анхтай ч юм бас наа хүмүүс нэг тиймэрхүү талаар яриад байна. Чиний хамар мамар нэг талаар яриад байна. Тийм шүү. Яг тийм л байгаа шүү дээ. Тийм тийм. Энэ ямар гоё юм гэсэн тийм. За, ингээд өнөөдрийн vlog оор хамт байсан нийт үзэгчдэд, монголчуудад баярлалаа. Тэгээд маргаашийн vlog оор эргээд уулзцгаая. Тэгээд өдөр болгоны өөр өөр сонирхолтой vlog уудыг та бүхэнд хүргэж байх болно. За, бид хоёр зүгээр нэг аялаа зугаацаад явахаас дэвтэйгээр ажил Амьдралаа тий зогслоох гэж бас ингээд өөрсдийнхөө зорилгын төлөө ингээд зогсохгүй тэмцэж яваа юм залуу осууд байгаа. Ингээд та бүхэн маань биднийг дэмжээрэй. Тэгээ Чингис сайнд анх хатан өнөөдрийн vlog оо та бүхэндээ хүргэлээ. Маргаашийн vlog хүртэл түр баяртай.